Амбицано намайг мөнгөн балер гэдэг. За би Дон Боско мэрэгжлийн сургуульд үйлдвэрлэлийн төвийг 2008-аас 2011 оны хооронд компьютер операторч албаригийн ажилтны ангаар суралцаж төгссөн. За тэгээд ерөнхийдөө суралцаж байх хугацаанда номын хайртай байсан учраас номын санд орж ирэл байнга суугаад ном уншдаг гэсэн. Гэхдээ ер нь номонд хайртай байсан гэхээс илүүтэйгээр ер нь ар гэрийн амьдрал хэцүү байсан. Тэгэл хичээлээ тараа шууд гэртээ очих маш дурггүй. Тийм учраас миний орж ирэх ганц газар бол номын сан. Номын санд байхад яг гэртээ байгаа юм шиг өөрөөр байгаа юм шиг чөлөөтэй байдаг гэсэн. Тэгээд суралцж явах хугацаанд 2-р курсээс эхлээд номын сангийн туслагаар ажилласан. Энэ байдлыг манай Дон Боскогийн салэшнууд маань мэдээд тэгээ намайг энд ажиллахад ер нь туслалцаа үзүүлсэн. За тэгээд ер нь 3-р курстэй 2011 онд 3-р курстэй бас гэр бүлийн асуудлаас болоод тэгээд нөгөө Дон Боскогийн халамжийн төвд 1 жил амьдарсан 3-р курстэй тэнд амьдарч байх хугацаанд бол салэшнуудаас маш их зүйлийг суралцсан. Тэгээд ер нь сайн хүн болж төлөвшөх хэрэгтэй байна гэдгийг ухаарсан. Тэгээд 3-р курсээ төгсөөд 11 оноос эхлээд тэгээд номын санчин туслагаар ингээд ажилд орсон. Анхны маань ажлын гараа эмчээнээс эхэлсэн. Тэгээд одоо л би сайхан гэр бүлтэй, сайхан ажилтай, сайхан хамт олонтой. Тэгээд бүх зүйл сайхан амьдарч байгаа. Яагаад гэвэл энэ бүхний ач яагаад энэ бүх зүйл үйл явдал надад тохиолдог байсан бол би яаж амьдрах байсан бол сайн мэдэхгүй. Тэгээд одоо л миний амьдрал маш сайхан байна. Тэгээд Дон Боскогийн салэшнуудаа маш их баярлаж талархаж явдгаа илэрхийлмээрээ. Баярлалаа.